Сайн байна. Бид өмнөх хичлэлээрээ алдарт гэртээ ганцаараа киноны 1-р анги дээр төлхөө тулгуурласан баримтуудыг хүргэсэн бол энэ удаад гэртээ ганцаараа киноны 2-р анги дээрх сонирхолтой баримтуудыг төлхөө үргэлжлэхээр бэлтгэлээ. За, гэртээ ганцаарын 1-р анги 18 саяар бүтэж 476 сая 700 мянган долларын ашиг олсон бол 2-р анги нь 28 сая долллараар бүтэж 359 сая долларын ашигийг олжээ. За, Маклэг Халкн нь 1-р анги дээр 100 сая долллараар цалинжиж байсан бол 2-р анги дээр түүний цалин даруй 4 сая 500 сая доллар болохоор өсөж байжээ. За, гэртээ ганцаараа киноны 1-р анги дээр хар цагаан кино бохир сэтгэлтэй сахиусан тэнгэрүүд гэдгийг байсан бол 2-р анги дээр киног бүр илүү бохир сэтгэлтэй сахиусан тэнгэрүүд хэмээн нэрлсэн байдаг. За, мөн сонирхолтой нь Джоннигийн дүрийг бүтээсэн Ральф Фуди болон Снейкийн дүрийг бүтээсэн Майкл Гудонор дүрээ сольж байжээ. За, учир нь Ralph Fuddy хагалгаанд орж байсан учраас тэрээр буудуулган унахад тун хүндрэлтэй байв. За, хожим Майкл Гудо нэгэн ярьцлагатаа гэртээ ганцаараа киноны 1-р анги дээр Ralph Fuddy-тэй дүрээ солиогүй байсан бол 2-р анги дээр тоглох завшаан тохиох байсан хэмээн харамссан маягтай ярьж байсан гэдэг. За, гэртээ ганцаараа 2-ын төгсгөлийн хэсэгт Хари Мару 2 тус киног үзэж байгаагаар дуусах байсан ч тус хэсгийг хассан байна. За, Пикачугийн кинон дээрээс мөн тус киног харж болдог. За, Кевин зурагтай асаахад гарч ирсэн кино нь 1947 онд бүтээгдсэн 37 гудамжны гайхамшиг хэмэг кино байдаг. За, тус кино дээр хэмэгтэй жүжигчин Маурин Охара гэдэг бөгөөд тэрээр 1991 онд бүтээгдсэн Only the Lonely кинонд хөгжимчин залуу Джон Кенди болон Маклэй Калкин нартай хамтран тоглжээ. За, сонирхолтой тус кино дээр гэртээ ганцаар дээр хамтран ажилласан зохиолч Джон Хьюс, найруулагч Крис Колумбус нар хамтран ажиллаж байна. За, Кевинийн гэр бүлийн талаар дуурдъя. За, аав нь амжилттай яваа бизнесмен. Харин ээж нь хувцс дизайнер мэрэгчлээ. Аяллахын үеэр гэр бүлийнхний бүх гишүүдийн зардлыг аав нь хариуцдаг. Ээжийг нь хэрэгж байсан хувцс ойх хэрэгслүүдийг харж олно. За, мөн Питер Макалестрийн дүрийг бүтээсэн Джон Хиард 1-р анги дээр идэх муутай байснаа хүлээн зөвшөөрч, 2-р анги эхлэлтэд зэрэгцэн зохиолч найруулагч нараас өөрчлөлт гуйж байсан гэдэг. За, мөн гэртээ ганцаараа киноны 1-р анги дээр Пепсиг сурталчилдаг бол 2-р анги дээр Кока-Колаг сонгосон байдаг. За, киноны анхны зохиол Мару Харнерийн арт захиалагч байсан бөгөөд тэр нь Кевингийн авах ах Фрэнк байв. За, учир нь тэрээр Кевин дургу байсан учраас ийхүү тусдаа санаа өөрчлөв, гэрээ томлуулахар хүслэх байв. За, Кевни ээжийг хүргэж өгдөг жүжигчин Гас Полинскигийн дүрийг Алтарт Полка хамтлагийн анхлагч Жан Леонас санаа авч ээжээ. За, тэрээр зохиолч Джон Хьюстэй эртний танил бөгөөд түүний хит хитэн кинонд гол дүр бүтээж байсан учраас Джон Хьюс түүнийг туслах дүрээр тоглохыг гуйхад шууд хүлээн зөвшөөрсөн гэдэг. За, мөн сандас тэрээр ердөөл 414 долларын хөлсөөр буюу пицца үргэчээс баг хөлсөөр тоглож өгч. За, ингэхдээ тэрээр 23 цагийн хугацаанд бүх зураг авалтыг амжилттай дуусгаж байжээ. За, найруулагч Крис Колумбус өөрийн эхнэрээ 1-р анги дээр онгоцны үйлчлэгчийн дүрт тоглуулж байсан бол 2-р анги дээр буудлын үйлчлэгчийн дүрт тоглуулж байжээ. За, мөн 1-р анги дээр Санта эмэгтэйн дүрийг бүтээсэн эмэгтэй 2-р анги дээр нисгийн ажилтны дүрийг бүтээжээ. За, тагтаа тэжээдэг эмэгтэй бүгдэрэг самьдж байгаа бах. Тагтаа тэжээдэг эмэгтэй дүрийг 1964 онд бүтээсэн Мэри Поппинс кинон дээрх тус дүрээс санаа авсан байжээ. Найруулагчид тэрээр энэ дүрээр зул сараар гэртээ аац жаргалтайгаар баярладаг нэгэн байдаг бол нөгөө талаас гадаа харахуйд зул сараа өнгөрөөж буй хүмүүс ч юм уу байдаг хэмээх зүйлийг хэлхийг хүсжээ. За, Кевин зочд буудалд ирээд хүлээлгийн тэмцээний Дональд Трампаас асуудаг. Учир нь Кевиний хоноглодог плаза зочд буудлын эзэн нь Дональд Трамп байсан учраас ийхүү туслах дүрийг гүйцэтгэжээ. За, Кевингийн байшин бодитор Ильянс Мужид байдаг бөгөөд сүүлийн мэдээлэлээр 2011 оны 5 сард 2 сая 400 мянган долллараар худалдаалагдчихэв. Харин 2012 оны 3 сард 1 сая 580 мянган доллар болж үнэн буурсан байна. Кинон зориулан барьсан төр байшин гэвэл Кевингийн оргиндаг модон байшин л байсан бөгөөд зураг авалтын дараа түүнийг нураажээ. За, 2-р ангид Кевин нэгэн байшингийн дээвэр дээр байдгийг та санаж байгаа. Тэгвэл тус байрлал нь 2001 оны 9 сарын 11-нд халахад өртдөг 2 өндрийн 1 байв. За, хожим нь тус байрлал нь дэлхий дахинд аимшигт турсанчиг үлдээсэн тул таны харж буй уг шотыг тухайн үеэс эхлэн киноноос хассан гэдэг. За, мөн та санаж байгаа бол Кевингийн байшингийн урд байнга мөргүүлж байгаа хөшөө байдаг. Энэ хөшөө пиццаны машин, нисэх буудлын машин ч юм уу мөргөж байсан бол энэ цагдаагийн машин гарах хэсгийг анзаарвал яг мөрүүлж байгаа хэсэг нь гардаггүй хэдий мөргүүлэн унсан байдаг.
За харин Кевиний зочилдог данкны тоглоомын дэлгүүр нь боддоор байдгүй бөгөөд тус дэлгүүрийг Нью-Йоркийн Манхэттен гудамж байрлах тоглоомын дэлгүүрээс санаа авсан цохож. Харин Чикаго хотын Рукри билдингийн байрлахыг чимэн ашиглаж байна. За киноны сүүл Кевингийн гэр бүлийн хамтдаа цуглддаг хэсгийг Чикаго хотод байрлах Хилтон зочдуудлын хамгийн өндөр үнэтэй өрөөнд зураг авчээ. За мөн өмнөх хэсэгт бид хөшөөний талаар тайлбарлаж байсан. Харин уг хөшөөний хувьд 2-р ангийн эхний хэсэгт мөргүүлснээс болоод хөл нь хугарч байж. За харин энэ хөшөөг мөргөж байгаагүй цор ганц машин нь хөгжимчтэй машин байдаг. За кинон дээр гарах их заснууд нь хиймэл цас байсан бөгөөд кинон дээрх зураг авалт дуусны дараагаар энэхүү хиймэл цасыг Чикаго хотын Лирик Дүүрийн театртай шилжүүлэн цаашдаа маш олон олон кинонд ашигласан гэдэг. За Кевин дээр машин тулж ирэн зогсдог хэсгийг машин зогсож байгаад ухардгаар хийж дараагаар нь бичлэгийг ухраасан гэдэг. За Крис Колумбус найруулагч онгоцон доторх шоотод өөрийн эхнэр охин болон хадам ээжийг оролцуулж хадам аавыгаа цагдаагийн дүрт тоглуулсан байдаг. За Харри Мар хоёр хамгийн их кинон дээр дүрслэгдэхдээ айлхаж байдаг. Тэр үед утсан дуут мессеж ирдэг бөгөөд энэ хоолой нь гэртээ ганцаараа киноны эвлүүлэгч Ража Госнелийн хоолой байв. Гэртээ ганцаараа кинон дээр Кевини анхны зураг авалт нь дэлгүүрээ сой цахвар явж үед зураглал байв. Мөн сонирхолтой баримтаас дурдвал Кевингийн доод өрөөнд байгаа эд зүйлс үзчихсэн зуухтай адил ам ортгор дүрслэгдэх гэж байсан боловч энэ нь маш их хэмжээний зардал шаардагдсан байсан учраас цуцлагдсан юм. За эцэстээ гэртээ ганцаараа хоёр киног төгсгөд гардаг уг шотнэр гацуурын ойрын хоёр талд нь цонх байдаг өгөөд Hughes Entertainment-ийн логог дүрслэлсэн байдаг. За мөн сонирхолтой нь Macaulay Culkin 2018 оны 12 сард Google компани санаачлагаар Кевини дүрт 28 жилийн дараа тоглосон энэ байжээ. За та бүхэнд бидний энэ удаагийн бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Бичлэг таалагдсан бол лайк болон коммент үлдээгээрэй. Инснээр бид танд зориулсан энэ төрлийн бичлүүдийг илүү түлхүү бэлгэсээр байхулна. Мөн та бидний дэмжин subscribe болон хонхон дээр дарснаар шинэхэн бичлгүүдийг цаг алдалгүй хүлээн авсаар байхулна. Анхаарал тавьсанд баярлалаа.